Би энд байна. Би өглөө амралтаараа хичээлээ гээд жоохон би ингээд 3 өдөр ингээд хотлоо очоод, тэгээ тэгээд өчигдөр би хөдөө ирсэн байхгүй юу? Хөдөө ирээд 2 хонож байна. Байна. Тэгээ манай гэр маань Бэн за аавтайгаа хотлоо явна. Хот явж хотоо явна. Гэрлэг очив. Тэгээ очиж дүүг харахгүй болохгүй. Аймар харж. Энэ ингээд манай гэр аймар дотор аймар том заяа. Тэгээ би гэрээ харуулмаар байл, гэр дотор аймар том болоод байгаа. Тэгээ би өглөө ингээ хөдөө очиод хөдөөрөө очиод үхрийнхээ хоолыг очиж ирсэн байхгүй юу? Тэгээд тэнцээ манай хоёр дүү ус авч байгаа. Тэгээд би хөдөө ирэхэд үнэхээр гоё, би зуны амралт хийсэн гэж юм. Тэгээд за эхлээ ингээд би YouTube хийгээгүй олон удаа хоноцсон байна. Тэгээд би одоо YouTube хийгээд дууссан юм уу гээд. Тэгээд би бас дахиад олон удаа хонож магадгүй. Манай ээж маань нөгөө нэг ажил гараад явах ажилтай болохоор би ингээд дүүгээ харах болохоор YouTube хийхгүй байж магадгүй шүү. Тэгээд энэ влогоор түр бая. Тэгээд дуусч байна. Тэр баяртай.